Үсвэй хурлын дарга, үсвэй хурлын дэд дарга, үсвэй хурлын эрхэм бүшүүдэй. Орсын албаны улсын экспортын голлог хүтээгдэхүүн болох байгалын хий, газарын тос, үр тарайны үн дэлхийн зах зээл дээр огцсон өсөж, нийлүүлэлтийн тасалд үүсгэрсэл үүсснээр импортлогч орнуудын шатхуун эрчим хүч болон хүнсний бүтээгдэхүүн үнэнд нөлөөлж байна. Бүгд найрамдах хэрэгтэй дард улсад дотоодын зар тахалтай холбоотой 20 цэрийн дэглэмийг зөөлрүүлж, эдийн засгийг эрчимжүүлэх төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд төлөвлөж буйн дэлхийн зах зээл дээр шатхуун эрчим хүч хүнсний үн нэмэгдэх хүлээлтийг бий болгоод байна. Энэ цаг үед богино хугацаанд ард иргэдийн амьдралд хамгийн том нөлөө үзүүлдэг газрын тосны бүтээгдэхүүний А92 автан бензиний үнийн өсөлтийг бууруулж доктортой байлгах, үн өсөхөө сэргээлэх, сөрөг нөрөөллийг бууруулж онцгой журмаар зохицуулах хийх эрхийг засгийн газарт олгох зайлшгүй шаардлага тулгараад байна. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 5-р зүйлийн 4-р дэх хэсэгт төрн үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилтод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэж Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 8-р зүйлийн 5-р хэсэгт Монгол улсын засгийн газар нь Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдлыг хангах арга хэмжээ авч хэрэгжүүлнэ гэж тус тусаас нэг үндэслэн импортын барааны гайлын татврын хувь хэмжээг батлах тухай Монгол улсын их хурлын 1999 оны 6-р сарын 3-ны өдрийн 27-р тогтоолд нэмэрт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Тогтоолын төсөл батлагдсанаар засгийн газар олон улсын хямралт нөхцөл байдлаас үүдэлтэй гол нэр төрлийн газрын тосны бүтээгдэхүүн АИ-92 автобензиний үнийн өсөлт сөрөг нөлөөллийг бууруулах боломж бүрдэх юм аа. Тогтоолын төслийг хэрэгжүүлж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Гарал хандуулсан баярлалаа.